мөрдөх болтугай. Бурхан нам буурах хэрэгэ чуулга нэгдээд бодийг хүртэл би итгэн. Өглөө тэргүүдний үйлсэн өмгөөг энэ ардны тус юм бол бурхан мөрдөх болтугай. Бурхан нам хэрэгэ чуулга нэгдээд бодийг хүртэл би бээр итгэн. Өглөө тэргүүд юм өглөө тэргүүдний үйлсэн эдгээр буйнаар ардны тус юм бол бурхан мөрдөх болтугай. Тэгээд ер нь бол тогтсон даалгал дотор гадаа тогтсон даалгал, дотоод тогтсон даалгал гэж хоёр байна гэсэн тийм ээ. Тэгээд гадаа тогтсон даалгал гэдэг нь бол юу гэж нэг хэлэхээр бурхан нам хорог гуравт аврал одоо хотуулдгүй. Хэдий тэр гуравт аврал одоолдөг боловч өөр одоо ертөнцийн тэнгэр дэргүүтэй ертөнцийн одоо хүч чадал төвлөрт тийм амьдтад аврал одуулдаг одоо шашин тэнгуудын одоо үзлэнлэг бол гадаадын тогтсон таалал гэж хэлж байгаа. За дотоод тогтсон таалал гэхээр бол энэ бурхны шишний одоо тогтсон тааллыг хэлнэ гэж. За бурхны шишний тогтсон таалал дотор бол өрөм сүгүүлэгчийн тогтсон таалал, судрын эмгийн тогтсон таалал, сэтгэл төдийдний тогтсон таалал, төв үзлийн тогтсон таалал гэж болов дөрөв хувааж байгаа юм. За тэгээ энэ дөрөв дотроос нь бол өрөмө зөвлөгчийн тогтсон таалал гэдэг нь одоо өчтөр бол эхний хэсэг нь бол явсан. Ер нь бол өрөмө зөвлөгчийн тогтсон тааллыг 7 хэсэгт хувааж тайлбарлаж байгаа. Юу гэж хэлэхээр өрөмө зөвлөгчийн тогтсон таалалтан гэж ямар одоо бодгалыг хэлэх юм. Өрөмө зөвлөгчийн тогтсон таалал өөр дотор нь одоо хэдийн янзаар хуваадаг юм. Өрөмө зөвлөгч гэж одоо хэлж байгаа гэе одоо тэр нэршил нь одоо ямар очихчтай юм. Тэгээд өвөрөг зөвлөгчийн одоо тогтсон таалалтангууд бол ухамсараас одоо ухамсар бус одоо юмс үзэгдлийг хэрхэн ямар оршихуйтай байдаг гэж үздэг юм. Ухамсар нь өөрөө ямар оршихуйн төлөв байдалтай байдаг гэж үздэг юм. За гээд за дээрэс нь бол бие үгийн одоо үзэл гэж ямар одоо ёс та байдаг юм. Өрмө зөвлөгчийн тогтсон тааллаар гэгэрлийн зам өрийг хэрхэн яаж авч үздэг юм бэ гэсэн юм 7 хэсэгт бол хуваадаг. За энэ дотроос бол эхний 6-г нь бол өчтөр бол ярьчихсан. Өчтөр бааг хүмүүс бол нөгөө бичлэгэн дээрээ сараад сонсчихад болно. За өнөөдөр бол энэ 7 дахь өрмө зөвлөгчийн тогтсон тааллаар гэгэрлийн зам өрт хэрхэн одоо очдөг юм. Гэгэрлийн зам өрийг өрмө зөвлөгчийн одоо тогтсон таалтангууд хэрхэн ямар төлөв байдалтай гэр байдалтай байдаг гэж хүлээж зөвшөөрч авч үздэг юм бэ гэдэг талаар бол гарна. За энэ дээр бол юу гэж юм бэлээс хэрэг 7 дахь гэгэрлэх зам мөрийг одоо тайлбарлахад бол 20 дахь хуун болон гэгэрлийн одоо зам мөр гэж хоёр байна гэж. За гэгэрлийн зам мөр замнаад одоо явж яхад бол мэдээж төвчгдхэн багтай харих хэвээр зүйлүүд нөгөөл дээр нь бол анхааран авах хэрэгтэй гэгэрлийн зам мөр гэж юм хоёр зүйл байна гэсэн. За эхний одоо тэр төвчгдхүүн нь юу вэ? Ямар юм байдаг юм бэ гэхлээр зэрэг төвчгдхүүн нь бол гэгэрлийн зам мөр, гэгэрлэх зам мөрд одоо саад болж байгаа төвчгдхүүн нь бол ерөнхийд нь түүтгэр гэж нэрлэдэг. За түүтгэр гэдэг нь ямар нэгэн одоо сайн зүйл төрөхөд саад болж байгаа зүйлийг түүтгэр гэж хэлж байгаа. За тэгэнгүүт тэр гэгэрл гэдэг одоо тэр зүйлд тэр амар амланг бий болгоход одоо саад болж байгаа. Тэрийг одоо гэрл хөрөх зам мөрийг одоо тасалдаг одоо тэм зүйл юу юм бэ гэхлээр тэр түүний түүтгэр гэж ерөнхийд нэрлэнэ гэж байна. За тэр түүтгэр дотор бол хоёр байна гэж тийм ээ. Нисванстан хийгээд нисванстан бос түүтгэр гэж хоёр түүтгэр байна. За нисванстаа түүтгэр, нисванскуу түүтгэр гэсэн үг. Тийм ээ. За ер нь бол яг юм бэ гэхлээр зэрэг бурхны шишний одоо хамгийн дээд түвшний тогтсон таалт болох төв үзлийн тогтсон таалт бол нисвансын түүтгэр, мэдгэтгүүний түүтгэр гэж хоёр байдаг. Гэвч өвөрөг зөвлөгчийн тогтсон таалтууд бол мэдгэтгүүний түүтгэр гэдэг имийг хүлэн зөвшөөрдөг. Тэрний орн нисванс бос түүтгэр, нисванс биш одоо нисванс болдгоо тэм түүтгэр байдаг гэж байна гэж хүлээж өвшөрдөг. Мэдгэтгүүний түүтгэр гэдэг нь бол хүлээж өвшөрдөг.
Ягаад гэхэлээр зэрэг мэдгтгүүний түүтгэл гэдэг маань ямар үзэсгэлэнтэй юм бэ гэхэлээр зэрэг ухамсар буюу оюун ухаан байж гээд тэр оюун ухааныг одоо өөрийг нь таньж мэддэг дотоод оюун ухаан бас байна гэж төв үзлийн одоо тогтсон таалалтууд бол үздэг. Гэвч өвөрмөц үүлэгчийн тогтсон таалалт ухамсарыг мэдгч одоо таньж мэддэг дотоод ухамсар гэж байхгүй гэж үздэг. А тийм учраас дотоод ухамсарыг таньдаг дотоод ухамсар байхгүй учраас ухамсарыг таньж мэдхэд түүтгэрлэгдэх түүтгэр гэж байхгүй гэж үздэг. Тийм учраас мэдгтгүүний түүтгэр байхгүй гэж үздэг. А түүзлэн тогтсон таалтууд бол ухамсарыг одоо таньж мэддэг дотоод ухамсар гэж байдаг гэж үздэг. Тийм учраас тэр одоо дотоод ухамсар нь ухамсарыг таньж мэдхэд одоо саад болдог мэдгтгүүний түүтгэр гэж байна гэж үздэг. Ийм ялгаатай юм. За тийм учраас өөрөөс гүйлгэгчийн тогтсон таалтууд бол Исвансын түүтгэр болон Исванс бус түүтгэр гэж. Ингиж одоо гэгэрлийн замурд саад болдог зүйлтүүд бол ийм хоёр зүйл байна гэж үздэг. За тэгвэл Исвансын түүтгэр гэж ямар түүтгэрийг хэлэх юм бэ? Ямар зүйлийг Исвансын түүтгэр гэж хэлээд байгаа юм бэ? Эхлээд зэрэг. Ганц одоо би өөрөө гэгэрийг гэсэн сэтгэлээр гэгэрэл төрөх зам үүрийг одоо анхааран авлах хийгээд эцэст нь бол ганц өөрөө одоо төгсгэн гэгэрэл төрж байгаа. Хамаг амтны одоо тусыг хийлгүүгээр өөрөө одоо тэр гэгэрэл төрж байгаа. Энэ бол бурхны утгыг олж байгаа биш. Энэ бол зүгээр орчлонгоос гитлэхтэй юм одоо гэгэрэл буюу борид байгаа бод шарвагийн одоо гэгэрэл гэж хэлдэг. Баг хөлгөндний одоо юм гэгэрэл юм. Энэ гэгэрэлийг олоход хамгийн гол одоо саад болдог зүйлийг бол Исвансын түүтгэр гэж хэлж байгаа. За Исванс биш түүтгэр гэдэг нь юу гэж байгаа юм бэ гэхээр зэрэг төгс гэгэрсэн бурхны утгыг олох тэр гэгэрлийн зам мөрийг анхааран амлах хийхэд саад болдог түүтгэрүүдийг Исванс биш түүтгэр гэж хэлж байгаа. За энэ бол өвөрмөц үүлэгчийн тогтсон талны одоо төвчгтгүүнийг ингэж хэлж байна. За жишээлбэл одоо юу гэдэг вэ? Баг хөлгөндний одоо тэр гэгэрлэг олоход голхон одоо саад болдог одоо тэр Нисвансын түүтгэр гэдэг дээр нь жишээлбэл ямар одоо юмнууд ямар зүйл байх юм бэ гэхлээр зэрэг юм байна. Бодгалын бид байх үзэл. Шинжмэ ямар нэгэн бодгалыг шинжилж үзэхгүйгээр одоо энэ махцсан одоо энэ цогцсон бие болон ухамсар хоёроос нь ангид эзэн бие гэж байна гэж үзэж байгаа үзэл бол тэр баг хөлгөндний гэгэрэл төрөхөд голлон саад болдог түүтгэр юм аа. Тийм учраас энэ бол Исванстай түүтгэр. Исвансын түүтгэр гэж хэлдэг. За Нисванс бус түүтгэр дээр нь одоо ямар зүйлийг жишээнд нь хэлж болох вэ гэхлээр зэрэг мөн ялгаагүй саяны хэлдэг шиг бодгалын одоо энэ таван цогц тулгуурласан мах бодлон би болон ухамсар хоёроос ангид эдэн би гэж баахгүй гэж хүлээ байна гэж үзээд байх байхтай тэр маань өөрөө одоо ганцаараа ухамсар болон одоо энэ цогцсон би хоёроос ангид ганцаараа энэ хоёрыг одоо үүрээд одоо бид нар нэг юм хичээл явахдаа цүнх үүрээд явдаг шиг тэр эзэн бие гэдэг зүйл бол ухамсар энэ цогцсон бие хоёрыг ингээд өөр дээр үүрээд явж идэг гэж үздэг. Тийм үзэл байдаг. А тэр үзэл бол төгс гэгэрлийн одоо утгыг бол буюу бурхны утгыг олоход голдон одоо саад болдог оо гэж үздэг. За юм байна. За төвчгтгүүн нь бол ингээд болчихсон. За гэгэрэл төрөх зам мөр буюу ямар зам мөрөөр явж гэгэрэл төрөх юм бэ гэж эхлэр бол өвөрмөц үүлэгчийн тогтсон таалтууд юу гэж яаж ирэх зэрэг ер нь бол гурван хөлгөнтөн байна гэж бид нар бол их хөлгөн бага хөлгөн гэж мэднэ тийм ээ өвөрмөц үүлэгчид нар за ер нь бол тогтсон таалтууд бол гурван одоо юм хөлгөн байна гэж үздэг за энэ нь юу юм бэ гэхээр зэрэг их хөлгөн буюу бодсадрын одоо анхааран авлагын зам мөр дунд хөлгөн буюу боридгаа бодгийн анхааран авлагын зам мөр баг хөлгөн буюу
Шарвагын анхаар ангалахын гэрэлдүрэх анхаар ангалахын зам мөр гэж гур байна гэж үздэг. За энийг бол ер нь товчлаад Боритога бод Шарва хоёрыг нийлүүлээд баг өлгөн бод цапын анхаар ангалахын зам мөрийг бол их өлгөний мөр гэж нэрэлдэг. А тэр баг өлгөнийг дотор нь залгахлаа зэрэг Боритога бодын анхаар ангалах гэрэлдүрэх анхаар ангалахын зам мөр Шарвагын гэрэлдүрэх анхаар ангалахын зам мөр гэж хоёр ангилаад тэгэд ингээи гурван тустан болоод ирэхлээр зэрэг их дунд баг одоо гэгэрлийн зам мөр гэж байна гэж үздэг. Гурван хөлгөн байна гэж үздэг. За энэ гурван хөлгөн болохтой зэрэг энэ гурван хөлгөний тус тусын одоо гэгэрэл, шарвагын одоо гэгэрэл, Боритога бодын гэгэрэл, бодсадын гэгэрэл боёо бухны утга гэж гурван гэгэрэл тус тусынхаа замаар явж одоо хөрдөг гэж үздэг. За өвөрмөц үйлчлэгчийн тогтсон таалалтан бол энэ дээр яаж ирэх лэр гурвын хоорондоо одоо харилцсан ялгаагүй өөрсдийн гэсэн юм зам мөрөөр явдаг. Хоорондоо бол ингээд харилцсан одоо ижил төстэй зүйлүүд нь бол байдаг хэдий боловч одоо өөр хоорондоо бол ялгамжаатай байдаг гэж ингэж хэлдэг. За тэгтэн бол юу гэж ирэх лэр зэрэг Шарвагын одоо тэр гэгэрлийн зам мөрөөр заманж байгаа бод галууд бол яадгүй гэхээр бод галын бие эзэн биегүү гэсэн үгслийг бислэгдэхүүн аа болгоод би өөрөө орчлонгоо зовлонд одоо дахиж зовхгүй тулд гэгэрлийн утгыг олъё гэсэн өөрөө гэгэрэ гэсэн тэр сэтгэлийг би бод галын эзэн одоо би үгэн үзэлтэй хослуулан одоо анхааран аваад тэрийг одоо анхааран авсныхан үндсэн дээр бол гурван одоо төрөл тэргүүтний хооронд дадуулаад шарвагын гэрэлийг бол олдго юм аа гэж. За энэ үгс утгатай байх гэхэлэр зэрэг шарвагын одоо тэр гэрэлийн зам өөрөөр явж байгаа бод галууд яадаг вэ гэхэлэр бод галын би үгүү гэдэг үзлийг бод галын одоо энэ таван зогц төр тулгуурласан мах цусан бие дотоод ухамсар хоёроос тусдаа эзэн бие бол баахгүй маа гэдэг тэр үзлийг гол бислэгдэхүүнээ болгоод буйныг бол хураахтаа би өөрөө орчлонгоос гитэлж гэгэрэл төрийа хамаг амтны цусыг бол бүтээж чадахгүй мэн тийм учраас би өөрөө ганцаараа гэгэрье гэсэн болын ирэхээр баг буйныг хураагаад чи буйныг бол дунд их баг гэж хувааж гэн. Яагаад гэхлээр зэрэг бол Боритога Шарвагын одоо хорааж байгаа буйныг бол баг буйны гэсэлдэг. За энэ одоо би өөрийн одоо гэгэрэл төрэй гэсэн энэ одоо сэтгэл ганц бод галын одоо би эзэн би юм үзэл хоёрыг хамтд нь хослуулан найруулж бясалгаж дадуулаад за ингэж дадуулахтаа бол гурван төрөлд ингэж дараалж дадуулаад Шарвагын одоо юу гэгэрэлд хүрч болно альсвэл 7 төрөлдөө дадуулах 14 төрөлдөө дадуулах 18 төрөлдөө дадуулах гих мэтэр за хамгийн урт тань одоо 100 төрөлд дотор нь бол гэгэрэлд хүрнэ гэж үздэг тогтсон юу өөрөө зөвлөгчийн тогтсон талтангууд бол ингэж үздэг баг. За дараагийн Шарвагын одоо гэгэрэлийн зам мөр гэж юу вэ гэхэлэр зэрэг Шарвагын одоо гэгэрлийн зам мөрөөр замнагч нар нь бол мөн ялгаагүй бод галын эзэн бие үг үзлийг бислэгдэхүүнээ болгоод би өөрөө энэ орчлонгоос ганцаараа гитлэх тэр сэтгэлийг бод галын эзэн бие үг үзэлтэй хослуулан найруулж дадуулан бислэгээр явцдаа дунд зэргийн одоо буйныг хураагаад 100 галв тэргүүд хүртэл дадуулснаар бол дунд одоо гэгэрэл буюу Боритога бодын гэрэлийг бол олдгоо гэж. За энэ юу гэж байгаа юм бэ гэхэлэр зэрэг Боритога бодын одоо гэгэрлийг олохыг хүсэгч Боритога бодын одоо тэр гэгэрлийг олохоор тэр зам өрөөнд замж байгаа бод галууд бол яадаг вэ гэхэлэр бод галын эзэн биеийн үзлийг бислэгдэхүүнээ болгоод би өөрөө орчлонгоос гитлэе гэсэн тэр сэтгэлийг бод галын эзэн биеийн үзэлтэй хослуулан найруулж бислэгээд Шарвагын одоо хураадаг буйнаас өвчүүхэн гэлүү
Төсгийгэрсэн цөгсгийгэрлийн одоо зам өрөөр зам мэчтэн хураадаг буйнаас өвчөөхөн баг буюу дунд зэргийн одоо буйныг хураснаар 100 галб тэргүүдэнд дадуулж гэгэрэл төрдгэ гэж. Тэгэхээр энэ юу гэхээр одоо Шарвагийн одоо гэгэрэл төрүүлсэгч нар бол энэ одоо бяцлахгүй анхааран авахын сэтгэл хоёр хослон найруулснараа хамгийн ихдээ 100 галуу хүртэл дадуулаад эцсийн гэгэрэл төрдөг. За тэрнээс нааш одоо 3 төрөл, 7 төрөл, 14 төрөл, 28 төрөл, 18 төрөл, 18 төрөл, 100 төрөл тэргүүдэнд ингэж дадуулаад гэгэрэл төрөх болвол байна. А хамгийн удаантан бол 100 галуу хүртэл дадуулж ийж гэгэрэл төрөлгэй гэж ингэж үздэг. За дараа нэг чинь бол одоо Бодсатва нарын одоо гэгэрлийн зам мөрөөр замнаж төсгөө ирсэн бурхны утгыг олохтон одоо ямар зам мөрөөр замдаг вэ гэхэл зэрэг Бодсатва нугууд нь бодгалын эзэн бодгалын одоо эзэн би үгэн үйлслийг бяцлахтхуунаа болгоод буйны их чуулганыг одоо бодгалын эзэн би үгэн үйлсэлтэй хослуулан одоо бяцлахснаар 3 их галб тэргүүдэнд хураа одоо дадуулж одоо төгс гэгэрлийн утгыг бол олж үлддэг юм аа гэж. За энэ нь одоо юу гэж байгаа юм бэ гэхэлэр зэрэг бол Бодсатва нар бол анхааран амлахын одоо бяцлахтхууны одоо гол зүйл нь юу юм бэ гэхэлэр зэрэг бодгалын эзэн би юм уу үзлийг бол гол бяцлахтхуун ам болгодог. За нөгөө хоёр дахь юм бол бяцлахтхуун нь бол адилхан байна тийм ээ. Анхааран амдаг зүйл нь юу юм бэ гэхэлэр зэрэг хамаг амтны тусын тул би өөрөнгө төс гэгэр төрэй гэсэн бодийн сэтгэлийн ирэхээр маш их буян хураадаг. За энэ бодийн сэтгэл болон бодгалын биеийн эзэн биеийн үгэн үзэл хоёрыг хослуулан одоо бяцлаад бол эцсийн төс гэгэрлийн утгыг олдог. А гэтээ бяцлах хугацаа нь бол тоолошгүй 3 их галавт одоо бяцгаж дадуулж ийж төс гэгэрлийн утгыг олдог гэж. За түүгөө тоолшгүй 3 их галуу гэж ямар хугацаа хэлж байгаа юм бэ гэхэлэр зэрэг хүний нас дээд хэмжээнээс эхлээд доод хэмжээндээ очиод буцаад дээд хэмжээндээ очих хүртэлх хугацаад 1 их галуу гэж тоолдог. Тэр нь ямар хугацаа вэ гэхэлэр зэрэг хүний насны хамгийн дээд хэмжээ бол 80,000 хүртэл хүн бол насалдаг гэж. За тэр нь ингээд 60 жилд нэг юм насаар хасагцсаар явжгаад хамгийн багадан 10 насалдаг болох. Бидний одоо хүндрэлтний одоогийн дунд насжилт бол 56-аас 54 орчим байна гэж шинжлэх ухаанчид бол яриад байна. А бодлогийн шишний одоо энэ галуу тоолох юм хугацаагаар авч үзвэл мөн ялгаагүй нэг 56 орчим байна гэж үзэж байна. Яагаад гэхээр зэрэг бурхан багшиг одоо зам төвдөр 2500 жилийн өмнө морилж явах үед бол хүмүүний одоо нас 100 байсан тийм дундч нас авах юм тийм ээ. Одоо бол тэрнээс хойш ингээд 60 жил нэг одоо нас хасаад явахаар бол 55-6 орчим байна тийм ээ. За дүгнгүүд 80,000-аас ингээд доош ингээд 60 жил нэг насыг хасч явсаар үжигэд 10 нас үрээд буцаад 60 жил нэг нас нэмэгцээр байжгаад 80,000 хүрэхлээр нэг галуу гэж таардаг гэж үзэж байна. Тэгэд ийм маягаар 3 талууд ихээр 3 галуу болох нь. А дүгнгүүд Бодсатва нарын энэ анхааран амлах хийх цаг хугацаа бол тоолшгүй 3 галуу гэж хэлж байна. Тэгэхээр зэрэг тоолшгүй гэхэл зэрэг бол маш их урт хугацаа байх юм байна шүү дээ. Тийм урт хугацааны туршид бодийн сэтгэл, бодгалын эзэн биеийн хүн хоёрын үзлийг хослуулан одоо бяцлахж ийж төвсгэгээр дүрдгийг гэж өрөмсгүүлэгчийн тогтсон таалбарууд бол үздэг юм байна. За юм. За тэр нүгүүд нь буян тэргүүдний одоо тэр нугууд гэхлээр зэрэг юу гэж нэхлэр зэрэг Шарваг, Боритогобод, Бодсатва гур бол буян хураах одоо ёс нь бас хоорондоо харилцан адилгүй байдаг юм аа гэж. Бодсатва нар бол гэгэрэл төрөх 5 зам мөр бол байж байгаа тийм ээ. Тэр нь болох төр зэрэг чуулганы мөр, найруулгын мөр, үцхийн мөр, бяцлахын мөр, үйл суралцахын мөр гэж гэгэрэл төрөх 5 зам мөр байдаг.
Энэний чуулганы мөр гэдэг нь бол буян хураах гэсэн утгатай. Найруулгын мөр гэдэг нь бол бяцлахтхан анхааран ойлгоороо хослуулан бяцлах мөр гэсэн утгатай. Аа үцхийн мөр гэдэг нь бол бяцлахтхан өөр илтээр онж таньж мэдэх одоо юм мөр гэсэн утгатай. Бяцлаглын мөр гэдэг маань бол нөгөө нэг гэгэр төрхтэй саад болж байгаа одоо түүтгэрүүд хилэнцгийг одоо бяцлаглын аргаар ерөндгийг нь одоо бяцлахад тэдгэрийг одоо хорих ийм зам мөрүүдийг хэлж байгаа. А үйлсөрлөцхөн мөр гэдэг нь бол гэгээр л төрчихсэн одоо тэр мөрийг нь бол хэлж байгаа юм аа гадрыг. За энэ таван мөр дундаас бол бодис садва нар яадаг вэ гэхээр зэрэг хамгийн ихний мөр болох чуулганы мөр дотор бас их тунд баг гэж 3 хувааж үздэг. Тэр 3 хувааж үздгийн одоо хамгийн дээд одоо мөрнөөс доош тав 3 их галавт одоо буйныг хураагаад за тэгээд найруулгын мөр дотор бол 4 хуваадаг. Тэр 4 хуваадгийн хамгийн ихний одоо тэр найруулгын мөрөд мөрийн бяцлалт орьссон суудл дээр босод одоо үзхийн мөр бяцлахын мөрийг ганц тэр суудл дээр бяцлаад ингээд шууд төгс гээрэл төрдгийг гэж үздэг. За энэ нь юу гэсэн утгатай юм бэ гэхэлэр зэрэг бол бодисадва нар нэг гээрэл төрдлийн 3 их галав буян хураадаг гэж хэлсэн тийм үү? А тэрийн бол одоо гэгэрлийн зам мөрийн эхний одоо зам мөрд багтаа 3 их гал буйна хураачихна. Хоёр дахь зам мөрд бяцлал суугаад тэр бяцлалаасан одоо тэр бяцлалтан голд нь завсарлахгүйгээр бяцлалаасан одоо босож өөр одоо ямар нэгэн үйлдэл хийхгүйгээр зөвхөн тэр шууд бяцлал дээрээ одоо өөр бяцлалын төвшөнд өөр одоо бяцлалын төвшөнд л шилжиж ахисаар байгаад шууд төгсгэгэрлийн утгыг олдог гэж үздэг. А тэр бяцлаглаа завсарч голоор нь бяцлаглаа одоо гадаалах завсарлах гэв юм бол байхгүй гэж ингэж үздэг. За боридгоо бод нар яадаг вэ гэхээр зэрэг мөн ялгаагүй хураах одоо тэр буйна. 100 галбыг хүртэл буян хурааж ийж боридгоо бодын гэгэрлийг олол боридгоо бодын гэгэрдийн мөрөөр замагч нар олж авдаг гэж хэлсэн тийм ээ. А тэр нь бол яаж юм хэр мөн ялгаагүй боридга бодын гэрэл төрх 5 зам мөр байгаа. Яг саний шиг чуулганы мөр, найруулгын мөр, үцхийн мөр, бяцлахын мөр, үл суралцахын мөр байна. Энэ одоо 5 зам мөрөөр одоо замжилт бол боридга бодод мөн өөрсдийн гэрэлийн утгыг олдог. А харин тэр боридга бодод 100 галуу хүртэл бол буйны хураах хэрэгтэй гэсэн. А тэр 100 галуу хүртэл одоо буйна одоо хаан хураах вэ гэхэл зэрэг гэгэр өөрс боридгоо бодын одоо чуулганы мөрд багтаа болвол 100 галбыг хүртэл хураах хэрэгтэй буйна хураацсан байдаг байх нь. Тэгээ мөн ялгаагүй боридгоо бодын найруулгын мөрийг олоод бяцлалт суугаад тэр бяцлалтаа одоо дадуудыг хөгжүүлсээр шууд боридгоо бодын гэгэрэл төрдгээ. Тэр бяцлалын голд нь бас завсарлахгүйгээр шууд ганц одоо бяцлал хийгээд тэр бяцлалаас одоо босож одоо завсарлаад өөр ямар нэг үйл хийхгүйгээр зөвхөн одоо тэр бяцлал дээр тулгуурлан дараа дараагийнхаа одоо бяцлах ёстой зүйлүүдийг нэг одоо юм бяцлалаар ингэж хөгжүүлж явсаар байж гад боридгоо бод ингээл төлтгэй гэж үздэг. За мөн ялгаа шарваар нар яадаг хэлээ шарваагийн гэрлийн одоо хөсөж нөгөөд бол 14 төрлийн хүртэл суралцхын мөрөнд бол сорох хэрэгтэй болтгоо гэж. За ерөн саяны энэ гэгэрлийн гэрэл төрөх 5 зам мөрийг 2 зам мөрт хуваачдаг. Суралцхын мөр, үл суралцхын мөр гээд доод гоор буюу чуулганы мөр, найруулгын мөр, өцхийн мөр, бяцлахын мөр дөрөв бол суралцагчийн одоо мөр буюу суралцах мөр гэж үздэг. Үл суралцах мөр өдр гэгэрэл үлчсэн байгаа газрын 5 дахь мөрийг бол үл суралцах мөр гэж хэлдэг. Түүнгүүд бол барид юу шарваг нар шарвагын гэгэрэлийг хөсөж шарвагын одоо зам мөрөөр замнагч нар бол яадаг вэ гэхэлэр зэрэг чуулганы мөр, найруулгын мөр, үзхэн мөр, бяцлахын мөр буюу дөрвөн одоо энэ суралцагч мөрийг үйсэд суралцаж байхдаа одоо хотгтын мөрийг олсон ч гэсэн гэж байна. За хотгтын мөр гэдэг нь бол үцхийн мөрийг хэлж байгаа. Үцхийн мөрөнд очичихсан ч гэсэн
энэ шарваг нар бол 14 төрөл одоо дараалан одоо бяцхал бүтээл хийлгээд за урд үрцэн одоо нөгөө нэг бодгалын эзэн бий мөгөн үзэл би өөрөнг гэгэрлийн утхыг олё гэсэн одоо сэтгэл хоёроо хослуулан одоо 14 төрлийн туршид одоо дадуулаад буян хураагаад тэгээд бол гэгэрэлт бол хүрдгээ гэж үздэг. За бол энэ одоо боридгавш шарва бодсадогру гэгэрэлт үрэхтэй буян хураах нь одоо гэрэлтэх зам үрэхэн хэдийн хүртэл буян хураах юм хэдэн төрөлд одоо буян хураах юм а тэрнээс буян одоо хураснаас хойш одоо бяцхал нь бол одоо бяцхалын гол нь завсарлах юм уу завсарлахгүй юм уу гэдэг бол энэ сая ингээд гарчлаа. За үүний дараа бол энэ одоо гэгэр төрснийхээ дараа одоо тэр гэгэрэл хурцсан байдгаал нь одоо ямар мөн чанартай байдсан бэ гэдгийг бас жоохон тодруулж өгнө. За энэ дээр бол юу гэж байна вэ? Тэмээс одоо тэдгэрийн одоо бурхны лавшин нь бурхан биш юм аа гэж хэлж байгаа. За юу энэ юу гэсэн утгатай юм бэ гэхээр зэрэг төв үзсэн үзлийн одоо тогтсон талд болвол юу гэж үздэг вэ гэхээр бодгалын өөрөө одоо анхааран авлага хийгээд сэтгэлийн одоо засаад сэтгэлийнхэн одоо тэр гэгэн гэрлийн мөн чанар тоглох тэр мөн чанарыг олж аваад төгс гэгэрэлд хүрчих юм бол тэр төгс гэгэрэлсэн бурхны утгыг олсны дараа тухайн бодгалын ухамсарч бурхан мөн тухайн бодгалын эрдмийн ээж бурхан мөн тухайн бодгалын одоо би цогцсон ч гэсэн бурхан мөн гэж үздэг. Яагаад гэхээр бурхны утгыг олохчлаар зэрэг бидний одоо энэ орчлонгийн одоо үйл нисвансын ирэхээр авсан багцсан бий болоод тэдгээрт байдгүй юм байна. А гэгэрлийн утгыг болохоор бол өөрсдийнх нь одоо тэр сэтгэлийн мөн чанартай тийм лавшинтай болдог гэж үздэг. Тэгээд тэр одоо лавшин нь бол одоо бурхан мөн өө гэж үздэг. За гэвч өөрөнгө зөвүүлэгчийн тогтсон таалтууд бол бурхан биш ээ гэж үздэг. Яагаад гэхлээр зэрэг яагаад бурхан биш гэж үздэж байгаа юм бэ гэхлээр зэрэг тэрийг бол твчих ёстой зүйл ээ, бүр хорих ёстой зүйл гэж үздэг. Хэдий гэрэл үржсэн ч гэсэн өөрөх юм бие лагшин одоо хорихдах юм болох ёстой. Хорихдах юм болгож үздэг ёстой, твчих ёстой. Тэр бол одоо гэрэл хэдий одоо тодорхой бодгалт нь гэрэл үржсэн гадан одоо юм бие зүс нь бол зовлонгийн мөн чанартай юм аа гэж үздэг. Яагаад тэгэхээр зэрэг боридгоо бүтэн ёсоор өрмөс үүлэгчийн одоо тогтсон талын ёсоор төс гэгэрэлсэн бурхны утгыг олоход яг хэрэгтэй вэ гэсэн хэлээр гэгэрэл төрөх зам мөрийн эхний зам мөрөх болох чуулганы зам мөрийн үеэсэд гурван их галавт буян хураагаад хоёр дахь зам мөрөх болох найруулгын зам мөрөөс бурхны утгыг олтлоо дунд нь завсарлахгүйгээр бяцлал хийгээд шууд төгс гэрлийн утгыг олно гэж хэлсэн. А төнгүүд яах вэ гэхлээр зэрэг нөгөө нэг найруулгын мөрийг олоод бяцхан сууж явах үеийн нөгөө бодгалын үүнд махцуусан бий чинь өөрчлөгдөхгүйгээр бурхан болчихж байгаа тэр бодгал. Өөрчлөгдөхгүй бурхан болчихж байгаа учраас өөрийнх нь одоо нөгөө нэг найруулгын зам мөрийг олох үст байсан одоо би зогсон ч гэсэн тухайн бодгалыг бурхан болгохт нь өөрт нь байчих. Тийм учраас тэр би зогсыг бол твчиж байхгүй болох хэрэгтэй гэж. Тэгэхээр гэгэрэлд хүрсэн ч гэсэн одоо өрмөс гүйлгчийн тогтсон таллыг ясаар бол өөрийнх нь би зогссон одоо энэ орчлонгийн үүлийн ирэхээр авсан нахацсан би зогссон юм байна гэж ингэж үздэг байх нэ. За юм байна. За энэ дээрээс нь нэмээд бол өөрөө зүгөл чинь тогтсон таалтан гэдэг юм гэж үздэг юм гэхэл зэрэг өөрөө зүгөл чинь тогтсон таалтан гэдэг юм гэж үздэг юм гэхэл зэрэг нөгөө нэг төгс гээгээр төрсөн ч гэсэн өөрсдийнх нь бие цогцсон зовлонгийн мөн чанартай бие цогцсон учраас бурхны одоо төгс загшингийн бие гэж байхгүй гэж үздэг.
Дээрээс нь бол төгс гээгээр төрчихсөн ч гэсэн тухайн байдлын ухамсар бол тасарна гэж үздэг. Энэ нь юу гэлж байгаа юм бэ гэхээр бид нар бол ингээд ухамсар тасрахгүй юмсаар жоо төгс гээгээр төрчин. Төгс гээгээр төрсөхийн дараа буцаад хамаг амьтны тусын тулд номоо номлно. Тийм учраас бурхны одоо тэр эрдэм оюун ухаан бол цагшгүй одоо мөн чанартай бөгөөд тасрахгүйгээр үргэлжлээд ингээд амьтны тусыг хийдэг гэж үздэг бол өвөрмөц өгүүлэгчийн тогсон таалтууд бол төгс гээгээр төрээд нэг тэр төгс гээгээр төрсөн насан том бол амьтны тусыг бүтээдэг. Тэгээд тухайн бодгал маань төгс гээгээр хүрсэн ч гэсэн одоо жан шалаад галсангаас өгцдөг. Галсангаас өгцөхтөө бол нөгөө нэг гаднах бие цогцсон завдангийн мөн чанартай бие цогц учраас бол тэрийг ингээд энэ орчинд үлдээчихдэг. Ухамсар нь бол дахиж төрөл авдаггүй. Шууд одоо диважингийн орн буюу эвчингийн орн төрөл аваад тэгээд хэрчэнэ бол ингээд мөнхөд оршидгоо гэж ингэж үздэг. За өрмөц өгүүлэгчийн одоо юу гэдэг юм тогтсон таалалд гэгэрлийн зам мөр гэгэрл төрсний дараа одоо яадаг вэ гэдгийг энэ одоо нөхцөлтөөр ийм одоо ясаар болов үздэг байх нэ. За дээрэс нь нэмээд өрмөц өгүүлэгчийн тогтсон таалтнууд бурхан багшийн одоо зааж сургасан ном сургаалуудыг юу гэж авч үздэг вэ гэхлээр зэрэг бурхан багшийн одоо айлцсан судрын утгыг бол шууд одоо ямар нэгэн эргэлзээгүйгээр хүлээж зөвшөөрдөг. За энэ нь юу гэж байгаа юм гэхлээр зэрэг дээд одоо тэр төв үзлийн тогтсон таалал сэтгэл төдийдний тогтсон таалал бол бурхан багш хэдий айлцсан ч гэсэн тэр айлцсан сургаал өмнө нь ямар утга учиртай, ямар учир шалтгааны үүднээс, ямар одоо утгыг шав одоо ойлгуулах гэж айлтсан юм байна гэж шинжилж одоо оюунаа шинжилсэний үндсэн дээр анхааран хамжиг хийдэг болвол өрмөсгүүлэгчийн тогтсон таалалтан, судрын аймгийн тогтсон таалтан хоёр бол тэгж шинжилж үзэхгүйгээр бурхан л нэг айлтсан гэвэл тэрийг шууд хүлээж зөвшөөрдөг. Шууд төлөвийн зөвшөөрдөг. Шууд төлөвийн зөвшөөрөхдөө болвол үгийн шууд төлөвийн зөвшөөрдөг. Утга санаа нь бол ийм байна гэж тайлбарлаад өгөх шууд төлөвийн зөвшөөрчдөг. Гэвч их хөлөгний ном сургаалыг бурхан багш октоос айлтаг үг гэж үздэг. Их хөлөгний одоо ном сургаал буюу хоосон чанарын одоо тэр номыг бол бурхан багш октоос айлтаг уу юм аа гэж үздэг. За энэ төр нэг шин одоо нэршил гарч ирсэн нь юу байв гэхээр их хөлөгний ном сургаал гэж ярьлаа тийм ээ. Төнгөд бурхны шинд их хөлөгний ном сургаал, бага хөлөгний ном сургаал гэж хоёр байдаг. За энийг нь юугаар нь ялгдсан юм бэ гэхээр зэрэг тухайн ном сургаалуудыг анхааран авах одоо тэр шамнырын оюунаас нь харгалзаж их хөлөгнтний ном сургаал, бага хөлөгнтний ном сургаал гэж ангилдаг. За төнгөтэй бага хөлөгнтний одоо тэр ном сургаал нь ямар одоо ухамсартай байдгаалтуудад айлсан байх лэр зэрэг хоосон чанарыг ойлгож чадахгүйгээр хоосон чанарын ойлголтыг огт одоо ойлгох тийм чадваргүй ухамсартай оюун ухаантай байдгаалтуудад айлсан ном сургаалыг нь бол бага хөлөгний ном сургаал гэж хэлдэг. Энд бол бухан багш хоосон чанарын огтаа сайлтаагүй тэр битгийл хоосон чанарыг үүсгэн энэ дэр бага хөлөгний ном сургаалуудад айлцсан байх нь бол байдаг. За их хөлөнтний ном сургаал гэхэлэр юу хэлж байгаа юм бэ гэхээр зэрэг тухайн ном сургаалыг анхааран амгач шамнырын шамнарт хоосон чанарыг одоо тайлбарлан ойлгуулахын тулд хоосон чанарыг одоо үзүүлсэн ном сургаалуудыг их хөлөнтний ном сургаал гэж ингэж үздэг. Тийм учраас өвнөс өгүүлэгчийн тогтсон таалтнууд хоосон чанарыг бүлээн зөвшөөрөхгүй бөгөөд хоосон чанарыг ойлгох юм шадваргүй байдаг учраас оюуны шадваргүй байдаг учраас өөрөөс өгүүлэгчийн тогтсон таалт болон судрын аймгийн тогтсон таалт хоёр бол
бурхан багшийн альцсан намсургаалууд дотор их хөлгөний намсургаал байхгүй гэж үлэн зөвшөрд. Октоос их хөлгөний намсургаалыг бол бурхан багш айлдаггүй юм аа гэж одоо үлэн зөвшөрдөг. Ийм байдаг юм аа. За ингээд ер нь бол өвөрмөц өгүүлэгчийн тогтсон тааллын одоо яс бол ямар байдаг вэ гэдэг нь ингээд яваад өндөрлөө. За өнөөдөр ингээд гадаал хийж бодчихно. Тэгээ маргааш Судрын аймгийн тогтсон тааллыг ямар байдаг, ямар одоо зүйлсийг одоо зөвшөрдөг вэ гэдгийг бол яриа гэж бодчихно. Тэрэнд нь бол Судрын аймгийн тогтсон тааллыг мөн ялгаагүй 7 хувааж тайлбарладаг. Судрын аймгийн тогтсон таалт гэж ямар байдгаалыг хэлэх юм. Татрын хэд одоо хуваадаг юм. Судрын аймгийн тогтсон таалт гэж хэлж байгаа нэршил нь одоо яагаад гэж хэлж байгаа. Тэгээ Судрын аймгийн тогтсон таалтууд одоо ухамсараас босоод одоо юмс үзэлийн оршихуй ямар байдаг гэж үздэг юм. Ухамсарын төлөв байдал ямар байдаг гэж үздэг юм. За бодгалын эзэн бүгүй үс яс нь ямар байдгийг гэгээрэл төрөх одоо тэр зам мөр анхааран агуулгын ямар байдгийг бэ гэсэн 7 хэсэгт болгооч Судрын аймгийн тогтсон таалыг одоо тайлбарлсан байдаг. Энийг үл ингээ маргааш явъя гэж бодож байна. За баярлалаа. За манайдаа баярлалаа. За манайханаас асуулт асуух юм байна уу? Эвэл гараа өргөө дээшээ гараад асуугаарэ. Би урдлаар нэг хоёр асуулт асуучихъя. Нэг багшаа өчгөөдрийн тэрэгчлэл дотроос сонссноор нь үрми чүглэгчийн тогтсон таалалтын тэр хэлж байгаа юмс гэдэг шүү дээ. Юмс гэсэн дотор нь бодгаал болоод бодож жийл багчгүй юм ба. Хм. Зөв. Ийм нэг өрмөс өгүүлэгчийн тогтсон таалтын үсэнд юмс гэж гарсан тийм ээ. За юмс гэдэг дотор нь бол юмс болон бодит одоо оршихуй хоёр бол нэг утгатай адилхан зүйл гэж хэлсэн. За тэгээд юмс дотор бол мөнхийн одоо бодит юмс, мөнх босын бодит юмс гэж хоёр байна гэж хэлсэн. Тийм ээ. За тэр дотор мөнх босын одоо бодит юмс дотор нь бол 3 хуваадаг. Дүрс, ухамсар, одоо төлдөр бус оршихуй гэж 3 хуваадаг. Тэр 3 хувааж байгаагийн 3 дахь болох төлдөр бус оршихуй гэдэг дээр нь бол бодгалуудыг бол хэлнэ. Цаг хугацаа орон зай. За ямар нэгэн ухамсар болон дүрсэд одоо хамааралгүй зүйлсүүдийг бол тэн дээр бол хэлнэ. Тэрэн дээр одоо багтаад харьяалагдаад явна. Багш ярьж гэнэ үү? Бол сан дахиад асуулт байна. Багш бас нэг асуулт нэг юм байна. Тэдний үжилтэд би бэхгүй гэж үжин шүү дээ. Гэхдээ бас бигийн мөнгө гэж хэлж болохгүй, мөнгө босч гэж хэлж болохгүй гэж хэлсэн байна. Үн нь ямар утга? За ер нь бол өвөрмөц өгүүлэгчийн тогтсон таалтангууд бодгалын эзэн бий бол үгүй юм аа, баахгүй юм аа гэж үздэг. Бодгалын эзэн бий гэхлээр зэрэг одоо энэ 5 зөвцс төр суурилсан мах бодин одоо энэ бий болон ухамсар хоёроос ангид одоо бодгалыг удирдахч эзэн бий гэж бол байхгүй гэж үздэг. Гэвч өрмөц өгүүлэгчийн тогтсон таалтангууд дотор нь 18 аймагт хуваадаг. Тэр 18 аймгийнх нь нэг болох өрмөц өгүүлэгчийн одоо тэмцэлдэгч өрмөц өгүүлэгч буюу Шида Немобова гэж нэг тийм тогтсон таалтан байдаг. Өрмөц өгүүлэгчийн тогтсон таалт дотор харьяалагддаг. Тэр тогтсон таалтангууд юу гэж үздэг байх хэлэр зэрэг бодгалын эзэн би байна гэж үздэг. Байна. Гэхдээ тэр байгаа бодгалын эзэн бийг мөх мөн үү гэвэл мөх мөн ч хийж чадахгүй, бич хийж чадахгүй. Мөх бос одоо зүйл үү гэвэл мөх бос ч хийж хэлдэггүй. Мөх чийж хэлж чадахгүй, мөх бос ч гэж хэлж чадахгүй. Аль нь одоо мөх чийж өгүүлж болохгүй, мөх бос ч гэж өгүүлж болохгүй гэж үздэг. Ийм одоо
өвөрмөц одоо юм үзэлтэй өвөрмөц өгүүлэгчийн тогтсон таалалт нь бас байдаг. Багша залгаад бас нэг асуучих юм. Энэ Шарванга Парадиг авад бол энэ өдний өвөрмөц өгүүлэгчийн дотор бол одоо баг төрлөйтөндөө багч юм. Чүн баг хүлгэндөө багтаж юм. Чүн энэ өдний энэ сэтгэлөөн дадуулах хөчөн 100 жил гэж хэлсэн. Түүн л дарын энэ баг хүлгүний амтнууд нь бүр 100 жил дадуулвал гөрөл түрэн гэж үздэг үү? Зөв. Юу яалаа тийм ээ? Боридага бод болон шарваг хоёр. За шарваг нь бол гурван төрлийн хүртэл гэж хэлж байна. Боридага бод нь бол 100 галвын хүртэл одоо дадуулснаар одоо өөрөөс өөрсдийн гэрлийг бол олно гэж үздэг хэлж байна тийм ээ? Энэ дотор бол юу гэх байх лэр зэрэг Шарвагийн гурван төрлийн хүртэл дадуулна гэдэг нь юу гэлж байгаа гэхээр магад гарахын сэтгэл үүснээс ахуулаад бодгалын эзэн буян үзэл би өөрөө төгс гэрээ гэсэн тэр бодлого ирэх хослуулсан одоо дадуулаад гурван төрлийн туршид дадуулах юм бол одоо юу гэдэг гурван галвын туршид гэж хэлэх юм бэ гурван төрлийн биш гурван галвын гэж хэлэх юм байна тийм ээ гурван галвын туршид дадуулах юм бол гэрлийн утгыг одоо олно гэж үздэг. Боридгоо бүдэн муу ялгаагүй мад гарахын сэтгэл төрсөн сахуулаад бодгалын эзэн би үзэл болон би өөрөө энэ орчлонгоос гарч гээлэн утгыг олё гэсэн сэтгэл хоёрыг хослуулан одоо 100 галвын хугацаанд дадуулах юм бол төгс гэрлийг утгыг бол олно гэж үздэг. За багшаа зүгэл одоо хамгийн сүүлийн асуулт. Тэр өвөрмөц өгүүлэгчдийн тогсон таалийнхэн өчгөр бол төгс гөгөрөгсөд нь таал болсныхаа дараа ш та. Яха төрөл олох уу гэж яхаар өчгөд тэднийхний дотор бодистоо үгөө гэсэн үг байх ша. За. Ер нь бол төгс гэгэрсэд бодсатва биш гэж үздэг. Бодсатва нар бол төгс гэгэрэлт хүрхийг одоо хүсэгч төгсгэгэрлийн зам мөрөөр замж байгаа бодгал бодийн сэтгэлийг үүсгээд төгсгэгэрлийг одоо алах зам мөрөөр замж байгаа бодгалуудыг бодсатва гэж үздэг. Төгсгэгэрэлт төрхөөр нь тухайн бодгалыг үүдвэл бурхан гэдэг. Өвөрмөц өгүүлэгчийн тогтсон таалтын хувьд бол дахиж одоо төрөл авахгүй гэдэг нь дахиж ертөнцийн орон төрөл авч амьтны тусыг бол бүтээхгүй харин одоо тэр инхчингийн оронд цэцгнээс төрөөд тэндэн одоо ингээд мөнх оршидхоо гэж үздэг. Баярлалаа багша. Би хэрн бодистогийг төгс гөгөрч гэж ангиж асуусан байна. Энэ төгс гөгөрүүд яа мэдлээ багша. Одоо би асуултаан болгоё. Баярлаа. За итгэл баярлалаа. Хишгээ сайн уу? Сайн мэнэ сар их чи сайн мэнэ ган зориулам. Сайхан сар шинэ сайхан шинэлсэн үү? Өө сайхан. За би нэг зүйл асуух гэхдээ таны хичээл дээр ирсэн зүйлийг асууж иж магадгүй хэрэг тийм бол та хариулахгүй болох шүү тий. Юу асуух гэсэн бэ гэхээр мангур динийн тухай асуух гээд мангур диний нөгөө их хүлээний курван дэвлээд дивсэн гэдэг нэг тийм юм бас нэг сонсчихсан. А бас нэг асуух гэж байгаа зүйл нь юу вэ гэхээр мангур диний ер нь нөгөө чагчаашигийг одоо яаж яаж хайлгаж одоо хүлэн зөвшөрт юм бол одоо тэр нөгөө дүжээ дамжид мэддэг а сажаа дамжид бол чоо дамжид ами ба гэд яг тэр дөрвийг тийм нюнлаад яваа шива гэд тэдний ер нь яаж хайлгаж гэм бол энэ тухай та хэлж болох уу? За баярлалаа. За энийг бол би сая юун дээр яриаггүй тийм ээ. Өөрөө зүгөлгийн тогтсон тааллыг ярьж байгаа хөөс сайн нэг мангу өрөвийн дэва гэж ярьж байгаа тийм ээ. Төрний нөгөө зуулгач асуултан дээр гараад ирсэн нөгөө бодгалын эзэн би байгаа гэж хүлэн зөвшөөрдөг ч гэсэн дэрийг мөнх болон мөнх бус гэж өгүүлдэггүй гэж тийм өрөмс өгүүлэгчийн тогтсон тал байдгаа гэж ярьсан тийм ээ. Тэр тогтсон талтнууд одоо үзлийнхээ үүднээс ямар байдаг вэ гэдгийг асууж тийм ээ. За ер нь бол тогтсон талтнуудыг Бурхны шинэ тогтсон таалалт болон гадаад төрлүүдний тогтсон таалалт гэж хоёр ам хуваадаг гэж би сая ярианыхаа ихэнд ярьсан. Тэр хоёрыг ялгахдаа яадаг вэ гэхээр зэрэг би бол юу гэсэн бэ гэхээр
Чухаг дэд гуравт өнөөхөө одоо аврал одуулдаг. Тэрнээс өөр ямар нэгэн ертөнцийн тэнгэр төргүүдэнд аврал одуулдгүй бол түүнийг одоо бурхны шинж гэж хэлнэ. Тэгээд тогсон талд үлдвэл бурхны шинжний тогсон талд гэж хэлнэ. А харин чухаг дэд гуравт өнөөхөө одоо аврал одуулдгүй. А хэдий чухаг дэд гуравт аврал одуулдаг гэсэн өөр одоо ертөнцийн одоо тэнгэр төргүүдэнд аврал одуулдаг байх юм бол тэрийг тэрсүүтэн гэж хэлнэ. Тэрсүүдний шашинтан тэг гадаа шашинтан дээрээс нь тогсон тал өгүүлдэг бол тэрсүүдний одоо тогсон талд гэж хэлнэ гэсэн. За миний төрөний тэгж хэлсэн бол ямар үднээс авч үзэж байгаа юм бэ гэхээр зэрэг явдал мөрийнхөө үднээс гадаад одоо тэрсүүдний тогсон талд дотоод бурхны шинтэн тогсон шашинтны тогсон талд гэдгийг ялгаа юм. А саяны одоо энэ ишгийн асууж байгаа даваа гардаг энэ шагжаа шигэд нэг юм ярьлаа. За энийг нь хэлээд одоо тайлбарчих гэж үзэж дава гардагийн шагжаа шиг гэдэг нь ямар юм бэ гэвэл зэрэг одоо ийм дөрвөн зүйлээр боддын шишинтнүүдийн үзлийг одоо хардаг. За ер нь бол гадаад одоо тэрсүүдний тогтсон талтан дотоод тэрсүүдний тогтсон талыг үзлийнх нь үүднээс бас ялгадаг. Явдлын үүднээс ялгах, үзлийн үүднээс ялгах гэж хоёр байдаг. Тэрний үзлийн үүднээс одоо ялгах зүйлийг бол дава гардагийн шагжаа шиг гэдэг ийм дөрвөн зүйл байдаг. Энэ дөрвөн зүйл нь юу юм бэ гэвэл зэрэг суврилтад бүхэн зовлонгийн мөн чанартай гэж үздэг. Энэ юу гэж байгаа юм бэ гэхээр суврилт гэхээр өөрчлөгдөж хувьсдаг гэсэн утгатай. Тэгээ өөрчлөгдөж хувьсдаг болгон бол зовлонгийн мөн чанартай юм аа гэж үздэг. Сагжаа тамжид дунгаав. Чой тамжид уншин дан мэба гэдэг. Энэ болохоор юу гэж байгаа юм бэхээр юмс бүгд эзэн өгөө бөгөөд хаос юм аа гэж үздэг. Янгалаан дэвэн шиванга гэдэг юу гэж байгаа юм бэ гэхээр зэрэг орчлонгоос хэтлээд амьрлэлэг болно гэж байгаа. Гэгэрлэг болно гэсэн үг. За ийм одоо дөрвөн зүйлийг бол бурхны шин тунгууд хүлэн зөвшөөрдөг. А бусад одоо юу гэдэг тэрсүүдний одоо тогтсон талтнууд бол энэ дөрвийг дөрвөлнгийн бол хүлэн зөвшөөрдөг юм байдаг. За дөнгөө саяны одоо нөгөө нэг бодгаа эн эзэн би бол байдаг гэж хүлэн зөвшөөрдөг. Мангу гүрвийн дева буюу одоо тэр тогтсон өргөмс өгөөлөгчийн тогтсон тал тодорхой бодгалын эзэн бий болол байгаа гэж хүлэн зөвшөөрдөг тэр тогтсон талтнууд саяны дөрвийг юу гэдэг вэ гэхэлэр зэрэг хорон үйлсэн бүхэн мөнх бас гэдгийг бол одоо эргэлзээгүйгээр хүлэн зөвшөөрдөг. Энэ дээр бол асуудал байхгүй. Сагжаа тамжи дуга буюу суврилтад бүхэн зовлонтой гэдгийг бол хүлэн зөвшөөрдөг. Энэ дээр ямар нэгэн эргэлзэх асуудал байхгүй. А мөн ялгаагүй орчлонгоос одоо гэтлээд гэгэрлэг болно. Гасцангаас өгцөөд амьрлыг болно буюу орчлонгоос гэтлчих юм бол гэгэрэл төрн гэдгийг бол хүлэн зөвшөөрдөг. Энэ дээр бол эргэлзээ байхгүй. За гуравт хүзэл бол юмс бүгд эзэн бийгүү бөгөөд хоосон юм а гэдгийг бол хүлэн зөвшөөрдөг. Энэ дээр бол эргэлзээтэй. Ямар эргэлзээ гарч ирэх гэхээр би түрүү хэлсэн. Тэр одоо юу бол мангу гүрвийн дева гэж хэлэгддэг өргөмс үүлэгчийн тогтсон таалтнууд бол бодгалын эзэн байгаа. Тэрийг мөнх болон мөнх бос гэж өгөөж болохгүй юм аа гэж хэлсэн. Гэвч бурхнычны тогтсон таалтнууд бол юмс бүгд эзэн бийгүү бөгөөд хоосон юм аа гэж хүлийн зөвшөөрөх ёстой гэж хэлсэн. Энэ хоёр харьцлаад ирж байгаа. За энэ хоёр харьцлаад ирж байгаа бол яаж байгаа гэхэл зэрэг нөгөө талдаа тэр мангу гүрвийн дева буюу өргөмс үүлэгчийн тэр бодгалын эзэн одоо би байна гэж хүлэн зөвшөөрдөг хүмүүс бол юмс үзэгдэл бүхэн эзэн бийгүй одоо эзэн бийгүй юм а гэдгийг хүлэн зөвшөөрөхгүй шүү дээ. Яа тэгэхээр зэрэг эзэн бий н байгаа. Гэтэ тэрийг бол мөнх болон мөнх бус гэж өгөхгүй гэдэг. За энэ дээр зөрчилтөн гараад байна гэж байгаа. За энэ дээр бол зөрчилтөн гарахгүй байх одоо тийм нарийнсгал гаргалгаа гарах хэрэгтэй болж байна тийм ээ. Тэгвэл гаргалгаа нь юу юм бэ гэхээр зэрэг бурхны шинжний тогтсон таалалтнууд юмс юу гэдэг
хорон үйлсэн бүхэн учир шалтгаанаас гарсан учраас мөх бас юм аа. Суврилтэд бүхэн тийм ээ. Зовлонгийн мөн чанартай юм аа гэдэг маань суврилт буюу өөрчлөлтөд орж байгаа учраас зовлонгийн мөн чанартай юм аа. Юмс бүгд эзэн бийгүү болоод одоо хоолсон юм аа. Эзэн бийгүү болоод хоолсон юм аа гэдгээ тэд нэр юу гэдэг Бурхан шинийн тогтсон таалтангууд юу гэж ойлгох вэ гэхээр зэрэг бодгалын эзэн одоо эзэн бий гэж хэрвээ байх юм бол энэ нөгөө нэг таван цогцтойгоо юм уу альсвэл ухамсартайгаа мөн чанараараа нэг байх хэрэгтэй альсвэл таван цогцтой юм уу ухамсартайгаа мөн чанараараа нэг биш байх хэрэгтэй хэрвээ мөн чанараараа нэг байх юм бол мөн чанараараа нэг байх юм бол мөнх бас байх хэрэгтэй гэж ингэж үздэг. Гэтэл саяны нөгөө мангу гүрвийн дэва буюу бодгалын эзэн би байна гэж үздэж байсан бурхны шинэ тогтсон таалалтан маань юу гэхээр зэрэг бодгалын эзэн байдаг. Тэр эзэн нь таван цогцтой юм уу аль эсвэл ухамсартай тийм ээ таван цогцны алинтайч мөн чанараараа нэг буюу зээч гэж хэлдэг гэдэг нь. Авж гэж хэлдэг. Мөн чанараар нь бол нэг биш гэж хүлээж зөвшөрдөг. Нэг биш учраас юу гэдэг мөх бас болон мөх ярэ аль нэгийг мөн гэж хүлээж зөвшөөрөх болохгүй гэж үздэг. Тэгэхээр зэрэг санийх дээр нарисгал гаргалгаа нь яаж гарч ирж байгаа нь гэхэлэр зэрэг мангу гүрвийн деванарын бодгалын эзэн би байна гэж үзээд байгаа маань юу юм бэ гэхэлэр зэрэг бодгалын одоо юу гэдэг эзэн биеийн таван цогцтойгоо мөн чанараараа нэг болох юм бол тийм ээ нэг болсон тэгсэн мөртлөө мөнх бас хоёрын аль нэгийг нь одоо мөн гэж одоо өгүүлж болохгүй гэж үздэг харин тэр сүтэнгүүд юу гэж үздэг вэ гэхэлэр зэрэг анхнаасаа таван цогцтойгоо одоо мөн чанараараа нэг буюу зээжиг овоожиг алинч биш тийм одоо бодгалын эзэн бий хүлэн зөвшөрдөг. Би түрүү ярьж байхдаа юу үгний алдаа гараа ирсэн байх тийм ээ. Нөгөө нэг мангу гүрмийн деваг юу гэхээр зэрэг хүлэн зөвшөрдөг бодгалын эзэн биеийн таван цогцтой мөн чанараар нэг биш гэж ярьсан. Тэр биш шүү. Мөн чанараар нэг гэж үздэг. Харин тэр сүтэнгүүд нэг мөн чанараараа нэг биш гэж үздэг. Мөн чанараараа нэг биш гэж үздэгин дээрээс одоо юу гэдэг тэр эзэн бий нь бол одоо мөх юмач гэдэг юм уу мөх бас юмач гэдэг юм уу ингээд аль нэг нь бол хилдэг харин мангу гүрвийн диванер бол таван цогцтойгоо мөн чанараараа нэг тэгсэн мөртлөө мөх бас хоёрын аль нэг нь мөн гэж хэлэхэд одоо бэхтэй гэж хэлдэг тийм учраас бол мангу гүрвийн диванерыг бол гадны одоо тогтсон таалалт юм биш дотоодын тогтсон таалалт гэж хэлдэг. За энийг ингээд шууд яриагаар ойлгож яахын бэрхшээлтэй байна. Энийг хишгээ бүр нарийн одоо яа гэж байгаа бол ойлгож үзэж авъя гэж бодож байгаа бол Төвөн гожин гэж нэм байдаг. Шадагчийн тааллын тайлбар гэж нэм. Шадагчийн тааллын чим гэж нэм. Төвөн гожин гэдэг. Тэр Төвөн гожин гэдэг номны өөрийн ясны үйс дээр энийг маш гоё нарийнслалтаар тайлбарлаж өгсөн байдаг. Тэр номон дээр бол юу гэж янэхлээр зэрэг Богзонхоогийн Ахмад 2:1 хайдан өрийн бүжээ бол юу гэдэг нь үзлийн одоо зүгээсээ мангу гүрвийн дэва бол татад юм бол тогтсон таалалт юм уу? Явлын мөр талаас нь бол биш гэдэг. Богзонхоогийн Ахмад шив жалцвж бол үзлийн үүднээс тогтлоод юм бурхан шинт юм уу? Явдлын үднээсээ дотоод юм шинэш юм уу? Үзлийн үднээсээ биш гэж үздэг. Энэ хоёр бол хоорондоо харьцахгүй юм а гэдгийг тэр номон дээр тайлбарлаж өгсөн байдаг. Харьцахгүй юм а. Ягаад гэвэл мангу гүрвийн дэва бол үзлийн үднээсээч тэр явдлын үднээсээч тэр бурхны шинэнд тогтсон таалалт юм а гэдгийг тэрэн дээр нарийнслан гаж маш гоё тодорхой тайлбарласан юм ном байдаг. Тэрийг олж юм шүү дээ.
За тань маш их баярлалаа. Яг энэ дээр нөгөө бас мэтгэлцэн яваад байт юм билээ. Тэгээд бас энэ дээр цаахан шилжиж гэж хүсэнд баярлалаа. Мэтгэлцэн маш их явдаг. Гэхдээ энэ мэтгэлцээнийг юу гэдэг юм? Ямар нэг нарийнсгал арч гэдэг юм уу? Тэр мэтгэлцээнийг зогсох боломжгүй мэтгэлцээ. А тэрийг одоо мэтгэлцэж одоо цаг хугацаа одоо дими өнгөрөөж байгаа хаарын зүгээр тэр төвөн гожин гэдэг нэмийг олж аваад уншаад ойлголт аваад дараагийнх нь хэсгийг мэтгэлцэх юм бол хамаагүй дээр. Тэгвэл энийг одоо ингээд сар 2 сар мэтгэлцээд ямар ч үр ашиггүй. Яагаад гэхэлээр зэрэг энэ нөгөө нэг юу гэдэг тогтсон тал хооронд юм үзлийн ялгаан дээр гарч байгаа мэтгэлцээний учраас өөрсдөө тогтсон талд болоогүй л бол мэтгэлцээний аргаар юу гэдэг тодорхой хэмжээний үр дүнд орохыг маш хэцүү. Альсвэл хин нэгэн багшаар маш сайн тайлбарлуулаад ойлголтаа аваад дараагийнх нь зүйл рүү орох. Гэтэл альс өдр төвөн гож гэдэг нэм уушаад гараж байгаа. Орсон дэр. За тань баярлалаа. Юу явлаа? Альс өд надтай хувийн шатараа бодоод тэр төвөн гож гэдэг нэмний тэр хэсгийг нь юу зургийн дараалал тавьж болно шүү. За тань маш баярлалаа. За тэгээ. За баярлалаа. За манайхаас өөр асуулт асуух хүн байвал дороос гараа өргөж жоод гарч ирээд асуулт асуугаарай. За байхгүй бол ингэсгээд бичлэгтээ өрөөгөө хаана үздээ. Өөр ганад нэмж одоо ярих юм юу байна? За миний одоо нэмж ярих юм бол ингэдэг. Болсон. Асуулт асуух хүн байвал. За ингэж байна. Өөрөө сайн сайн байна. За та асуулт асуу. Өрмөц зөвлөгч чинь одоо ингээд яхаар би үгүй гэдгийг бол хөлийн зөвшөөрч нэ гэж ойлголоо шүү дээ тийм ээ. За тэгээд явж ясна. Тэгэхээр тэгээд явж ясна хоорсон чанарыг болохоор хөлийн зөвшөөрдгөө гэдээ тэгээд тэр чинь жоохон зөрчил болоод байна уу гэхээр би үгүй гэдэг үг чинь өөрөө хоорсон чанарын нэг хэсэг мөн гэж ойлгоод байгаа шүү дээ. Энийн дээр та юу гэж хариулах вэ? Зөв. Энийн дээр юу гэж хариулах вэ гэхэл зэрэг дөрвөн тогтсон таллын хамгийн дээд буюу дөрөв төв үзлийн тогтсон таалал байна. Төв үзлийн тогтсон таалал дотор бол дотор нь хоёр хуваадаг. Хоёр хуваасны хэтрүүлэгч төв үзлийн тогтсон таалал бол бодгалын бие үгийн үзэл хоосон чанар хоёр бол төвчтгүүнийх үүднээс мөн чанарынхаа үүднээс бол адилхан байдаг. А суур нөр байдаг. Суур гэж юу нэгж байгаа нэг нь бол бод гарал дээр суурлан эзэн бий байхгүй байх гэж үздэг. Бод гал эзэн бий үгэн. А хоосон чанар нь бол бод галаас өөр зүйл дээр суурлан эзэн бий байхгүй байх гэж үздэг. Хоосон чанар гэж үздэг. Тэм учраас энэ хоёр бол ингээд суур нэг нь бод гал нэг нь бод гал бишэн ялгаа байхаас биш өөр зүйл дээр бол ялгаа байхгүй гэж үздэг. А тэрнээс доошох одоо тогтсон таалтнууд бол арай өөр одоо үзлээр ханддаг. Жишээлх юм бол өрмөц өгүүлэгчийн тогтсон таалтнууд бол хоосон чанар гэдэг үг одоо анхнаасаа байхгүй учраас тэм зүйлийг хоосон чанар гэж хэлнэ гэхцүүл огт байхгүй. А бодгалын эзэн бие үг гэдэг нь юу гэж хэлж байгаа юм бэ гэхлээр зэрэг бол бусадтайгаа адилхан бодгалыг ингээд цаашаа шинжлэхэд үсэх юм бол дотор нь ингээд задрагаа хийгээд үсэх юм бол бие цогцсон хумсар гэдэг ингээд ялхалаар зэрэг энэ нь одоо бодгал юм аа гэх одоо цогцс болон ухамсараасан одоо ангид эзэн бийг бол олж авч чадахгүй учраас бодгалын эзэн бол байхгүй гэж үздэг. Хэрвээ өрмөц өгүүлэгчийн тогтсон таалалтнууд юу гэдэг хоосон чанар гэдэг зүйл байна гэсэн чинь үзэх юм бол ийм зүйлийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Ямар зүйлийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй юм бэ гэхлээр зэрэг оюун ухаанаас хамаардаг ямар нэгэн объект хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Харин өвөрмөц өгүүлэгчийн тогтсон таалтнууд ямар ч одоо ухамсараас бусад юмс оюун ухаанаас огт хамаарлаггүй гэд үздэг учраас огт хамаарлаггүй гэж үздэг учраас хаасан чанар тэг хүлийн зөвшөөрдөг. Харин сэтгэл төдийтэн энтер бол хаасан чанар хүлийн зөвшөөрж байгаа нь бол хамгийн гол нь юу юм бэ гэхээр зэрэг
хоёр үгүй үзэл дээр тулгуурлан гадны одоо юмс материалыг зүйл дотоод ухамсараас харгалзан нэг нэгнээс харгалзан одоо хамааралтайгаар оршиж байна гэж үздэг. Тийм учраас хоосон чанаруудыг үнэн зөвшөрдөг. Харин судрын одоо аймгийн тогтсон таалалтангууд бол хоосон чанарыг үнэн зөвшөрдөг боловч хоосон чанар гэдгийг тодорхойлохдоо бидний нөгөө нэг ойлгодог юмсийн одоо эзэн өгөөч юм уу альсвэл харилцан хамааралтай шүтэн барилгаар оршиж байгаа гэдэг утгаар биш хоосон чанарыг зүгээр юу гэдэг мөх зүйлүүдийг хоосон чанарыг нээч гэдэг юм уу. Иймэрхүү маягаар хоосон чанарыг ойлголт авсан байдаг. Тийм учраас бол тухайн нэг тогтсон таалыг хүлээн авч байгаа бодгалын ухамсараас хамаарад бие үгүй үзэл болон хоосон чанарын үзэл хоорондоо харилцан адилгүй одоо нарийн бүдүүний ялгаатай байдаг. Эсвэл нарийн юм байдаг юм байна. За чинь нэлээд сарахгүй болохгүй ч юм. За дараачийн асуулт нэг өрн цүгэлэгч нар 3 цагийг нэг дор байдаг гэд нэг ярьсан шүү дээ. Тийм ээ. Тэр нэг жоохон дэлгэрүүлж тайлбарлаж болцоо байна. Зөв. Өрн цүгэлэгч нар 3 цагийг нэг дор байдаг гэж хэлсэн. Жишээлх юм бол миний гарт одоо нэг ирэх байлаа гэж бодоход энэ ирэхний өнгөрсөн цаг, ирээдүйн цаг одоо цаг гурван гурулаа энэ ирэхэн дээр тогтож байна. Энэ одоо ирэхний өнгөрсөн цаг нь ч одоо байна, ирээдүйн цаг нь ч одоо байна. Одоо цаг нь бол угаасаа энэ оршихуйн ингээд өрөө. Энэ ирэхнээс харгалзан өнгөрсөн цаг гэж ингээд өнгөрөөд хорчихсон тийм цаг хугацаа байхгүй. Энэ ирээдүйн одоо энэ ирэхнээс одоо би болох ирээдүйн цаг гэд ирээдүйд одоо би болох төрж гарах шин тэн цаг байхгүй. Тийм учраас одоо энэ ирэхний 3 цаг нь 3 яг одоо энэ ирэхэн дээр бол оршиж байна гэж үздэг. Хэлэхдээ бол ингэж хэлж байгаа юм. А чаашин жоохон нарийн шинжилгээд үзэх юм бол юу гэдэг юм. Цаг хугацаа орон зай гэдгийг өрмөц үйлчлэгчийн тогтсон таалалтангууд юу гэдэг юм. Бид нэр одоо зургаагийн тог цагийн талд нь зогсож харах юм бол зургаагийн тоо тийм ээ. Нөгөө дэгэдэд талд нь харчаад гарч хараа зогсох юм бол 9-ийн тоо гэж хардаг шиг 9-ийн тоо гэж ингээд харилцан одоо нөгөө нэг хоёр хүн ингээд харилцан зогсох та ийм нэг нь зургаагийн тоо нэг нь 9-ийн тоо гэдэг шиг өргөн зөвлөгчийн тогтсон таалалтангууд 3 цагийн харахта 3 цаг гэд өөр өөрөөр нэрлээд байгаа болохоос биш нэг л цагийг хэлээд байна гэсэн юм. Одоо юу гэдгийг даалт утгыг илэрхийлээд байгаа. Энэ нь бол нэг тийм яг нь өөрөөсөө одоо юу гэдгийг үгэн төдийд илэрхийлж байгаа. Үгэн төдийд хүлэн зөвшөөрж байгаа юм үзэл. Гэхдээ энийг одоо өөр тогтсон таллынхантаа мэтгэлцээд юм уу? Ямар нэгэн одоо байдлаар энийг нь өгөөсөх юм бол өрмөц үйлчлэгчийн тогтсон таалтнууд бол ямар нэгэн өөрийн гэсэн үйлс баримтлаар энийг хамгаалах гэж шатруугүй байдаг гэсэн их сонирн. Босод одоо тэр нөгөө нэг хаосн чанарыг үлэншөрдгөө ухамсарыг мэдэх татад ухамсар байдгүй гэдгээ тэр бол ямар нэгэн учир шалтгааны үүднээс одоо тайлбарлаж хамгаалж чаддаг бол энэ нөгөө нэг 3 цагийн нэг цаг дээр оршиж ийн гэдэг өөрөөс нь ямар нэгэн учир шалтгаанаар хамгаалж чаддаг бас нэг юм татгалтай байдаг. Нөгөө юу л зөвхөн санаанд байгаа юм л да. Нөгөө зэрэгцэн орших олон төлөв байдалд нэгэн зэрэг оршин гэж нэг яриад байгаа шүү дээ. Тэрнтэй л их адилхан сонсогдоод байгаа байхгүй юу? Олон төлөвт нэгэн зэрэг оршино гэдэг одоо нөгөө квант физикийн хамгийн гол яриад байгаа юм чинь тэр байгаа шүү дээ. Яг л нэгэн зэрэг эсвэл долгион тэгсэн мөртлөө яг тэрний хайж яг л нэгэн зэрэг бөөм сэлбэрт байдаг. Гэтэл одоо их л адилхан сонсогдоод байгаа юм да. За баярлалаа. За дараачийн асуулт нөгөө нэг
Энэгч чанаг шаярыгаа бас ари өөрөөр тайлбарладаг гэсэн тийм ээ. Тий. А тий. А тэр хоёрын өөрөөр тайлбарлаж байгаа хэсэг нь яг яаж өөрөөр тайлбарлаж юм бэ? А за ер нь бол янгуух чангуухыг бол бид нар юуж тайлбардаг вэ? Биднэрт яг одоо энэ харагдж байгаа байдлыг янгуух, чаашин шинжлэхэд яг мөн чанарыг нь таньж гаргаж ирэх хэлэр зэрэг тэрийг шангуух гэж үздэг тийм ээ. А харин өрмөсгөлөгчийн тагсан тааллууд янгуулж хийж ямар юм ийл хэмбэ гэхлээр зэрэг тухайн зүйлийг одоо эвдлэх юм уу? Эсвэл оюунаар ингээд хуваах юм бол тухайн зүйлийг одоо танин барьж ирсэн оюун ухаан одоо эвдэрч өгөө болох болж ивэл тухайн зүйлийг янгуулж хийж хэлнэ гэж байгаа. За энийг нь тодруулбал юу гэж хэлэх юм бэ гэхлээр жишээ нь одоо юм миний ширээн дээр нэг юм аршины бомб байлаа гэж бодоход энэ аршины бомбыг би юмар цохиод химхэлчих юм уу? Химхэлчих юм бол энэ нөгөө нэг бомб гэж тэр зүйлийг бомб гэдгийг танин барьж исэн ухаан надад байсан тэр ухаан бол үгүй болчихж байна шүү дээ. А тэгэхээр зэрэг тэрийг янгуулж хийж байгаа. А нөгөө талаар нөгөө оюунаар ингээд задлахын гэдэг юм гэж байгаа юм гэхлээр зэрэг би ширээн дээр байгаа бомбыг хараад за цоргоно бомб биш. Суурин бомб биш, сүдгэр гэсэн бомб биш, дээдлийн одоо энэ дэрвэр хэсэг нь бомб биш гэд ингэж ялгаад тэгэд чаашин гэж ялгаад энэ төмөрлөг материал нь бол бомб биш. Энийг нь одоо ялгаад юу гэдгийг тоосонцрын хэмжээнд очихоор очсон тоосонцрын хэмжээнд ингэж оюунаараа задлаа. Ингээд задлж явсаар үйж байгаа тэр бомбыг хийсэн материалыг нарийн өнгөд тэр бомбсыг одоо тоосны хэмжээнд одоо авичтл ингээд оюунаараа ингээд бодоод ингээд задлаад ингээд шинжлэх үзэхлээр зэрэг анхны байсан нөгөө нэг бомбыг танин барьж исэн ухаан үгүй болчихж байгаа. Тэгэхээр зэрэг тэрийг бас юу гэж юм гэхээр чангуух гэж хэлнэ гэж. А чангуух биш янгуух гэж хэлнэ гэж байгаа шүү. А чангуух гэдэг нь юу гэж хэлж байгаа юм гэхээр зэрэг ямар нэгэн зүйлээр цохиод эвдэрдэггүй ямар нэгэн оюунаараа тэрийг наан цаана гэдэг ингээд талстад хувааж болохгүй зүйлийг одоо хэлж байгаа. Хуваагдахгүй байх юм бол тухайн одоо юу гэдэг вэ? Хуваагддгүй. Тэгэж одоо хувааж үзэхэд ч гэсэн тэрийг одоо танин барьж байгаа оюун ухаан нь яг анхны одоо төлөв байдлынхаа одоо хэлбэрт төлөв байдалтайгаа байж идэг тийм зүйлийг чангуух гэж хэлнэ гэж байна. Жишээлх юм бол одоо бидний үгдээ одоо нарийн тоос ба шүү дээ тий. Бөөмсөн одоо тэр нарийн тоос маш нарийн одоо тоос тэрийг бол ингээд ямар нэгэн зүйлээр харчаад өвдөлч болохгүй альсвэл тэр тоосны одоо наад за тал нь саад тал нь гэж ялгах тийм зүйл байхгүй хэдий одоо тэгж одоо ялгах гэж одоо хичээвч гисэн тэр ялгуурыг нь гарахгүй учраас тэрийг барьж байгаа оюун ухаан огт өвдрөхгүй яг тэрийг анх танин мэдчихсэн тэр оюун ухааныхаа төлөв байдлаа байж байгаа тэрийг бол чангуух гэж хэлж байгаа ухамсарын төвсөнд ч гэсэн маш нарийн одоо ухамсар байна тийм ээ. Маш нарийн ухамсарыг дотор нь одоо ингээд задлаад одоо бидний одоо өдөр тутмын ухамсарыг бол өглөө одоо ингээд өөр зүйл бодож исэн, өдөр өөр зүйл бодож исэн, орой өөр зүйл бодож исэн. Аа тэгээд тэрэн дотор жишээл би одоо ингээд ширээн дээр байгаа бомбыг харж байгаа оюун ухааныг, миний бомбны цоргыг нь харж байгаа оюун ухаан, суурийг нь харж байгаа оюун ухаан гэдэг ингээд оюун ухааны дотор нь задлаж болж юм тийм ээ. А гівч ингээд бүр цааш нь ингээд задлагаа хийгээд явахдаа хамгийн эцсийн дүндээ ингээд задардгүй одоо хамгийн одоо тийм нарийн төв нарийн одоо тийм төлөв байдалд оршиж байгаа тэр оюун ухааныг мөн ялгаагүй ингээд дотор нь задлж болохгүй учраас тэрийг одоо танин барьж байгаа оюун ухаан ч гэсэн задарч өвдрөхгүй яг анхны танин барьсан төлөв байдалтайгаа байж байна гэж үзэж байгаа. А төнгөө тэр одоо саад тэр нарийн оюун ухааны бас юу гэж юм гэхэлэр чангуух гэж хэлнэ гэж байгаа. Иймэрхүү ялгаатай. Чангуух нь бол ерөнхийдөө бараг байхгүй тухайл ажиллах нь эсвэл хамгийн анхны чиглэл гэж хэлэх гээд байгаа юм шүү дээ тийм ээ. Эцсийн чиглэл анхныг ч яг эцсийн чиглэл болох юм байна шүү дээ тийм ээ. Одоо шинжлэх ухааны төвшөнд юу гэж яах гэхээр бүх одоо материалыг зүйл задарж явсаарж байгаа хамгийн сүүлдээ нэг нарийн таасан дээр очиж тогтоод байна шүү дээ. Тэр нарийн таасыг бол цаасан задлж болохгүй байна гэж. Яг л тэр цэгэн дээр очиж байгаа шиг юу өрмөс өгүүлчих чинь шангуух бол тийм цэгэн дээр очиад байна. Хамгийн эцсийн цэг гэх юм уу.
Тэгэхээр юмсыг бий болгож одоо цуглал бий болгосны хамгийн эхний хэсэг чинь. Аль хэдийн баярлалаа тийм үү. Тэдгээр гэж хэлэх гэж хэлж байна. За их л сони юм байдаг юм байна. За. За баярлалаа. Тэгээд дараач их ачаал санаа. За манайхан өөр асуулт байхгүй бол бичлэгтээ өрөөгөө жаргая даа. За та бүхэн ч гэсэн баярлалаа. За эрдний дэд бодис сэтгэл төрөөг нэгэнд нь төрөх болтгой. Төрсөн нэгэнд нь үлд ороод улам удаан аривдан бадарх болтгой.